Автомашин болон авто сэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллана зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Та бүхэнд зар мэдээ цэнийн редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлох заруудыг танилцуулъя. Дадлага туршлагатай гарын дүйтэй нямбай тогтвортой ажиллах КҮЗ тусламжтыг өндөр цалинтай ажил давна. Ажлын байрны тогт тух сайтай, өвөлдөө дулаахан будгийн камертай, багаж тоног төхөөрөмжөөр бүрэн тоноглогдсон, өдөрт 2-3 хоолтой, замын цагдаагийн тасгийн хажууд байрлалтай, үйлчлүүлэгч сайтай, 4-5 хүнийг баг болгон авна. Утас 99 7 55 92. Баянзүрх дүүрэг 25 дугаар хороо Навтуур төвийн урд 69-ийн 3 тоо үйлдвэр үйлчилгээний зориулттай 80 м квадрат талбайтай байр худалдах буюу түрээслүүлнэ. Утас 99 97 21 тэг 9. Баян хошууны шинэ эцэс төвийн дулаан цэвэр ус 380 вольтод холбогдсон. Дээрээ 40 хүүхдийн өдөр өнжүүлэх цэцэрлэгтэй, доороо түрээсээ 8 айлтай 240 м квадрат сарын орлого 3 сая, бүх бичиг баримт бүрэн объект 180 саяас сайн яриад өгнө. Утас 96 тэг 5 39 38 99 99 34 75. Баянзүрх дүүрэг 16 дугаар хороололд байрлал сайтай үйлчилгээ явуулдаг газар жижиг оёдлын цех түрээслүүлнэ. Утас 96 61 69 тэг тэг 99 83 39 59. Сүхбаатар дүүрэг 5 дугаар хороолол 5 дугаар хорооны 3 давхрын 3 өрөө засвар хийсэн дулаан байрыг яралтай зарах тул маш хямдаар 120 саяас сайн ярьж бэлнээр авах хүнд өгнө. Утас 99 09 тэг 5 80. 10 дугаар хороололд 3 өрөө байр зарна. Утас 99 тэг 8 53 75 99 тэг 7 53 75. 1 дугаар хороолол цам гаруй үйлчилгээний төвийн ард сургууль цэцэрлэг эмнэлэг цагдаа автобусны буудал зэрэг бүх үйлчилгээндээ ойрхон бүх цонх наран талдаа хамгийн тохиромжтой 14 дугаар байрны 5 давхарт байрлах 2 өрөө байрыг үнэ тохирч зарна. Утас 98 тэг 6 20 тэг 8 96 60 89 96. 1-р хороолол Даргаан төвийн хоонд байрлалтай 3 өрөө байр зах зээлийн үнээс маш хямд зарна. Засвар сүүлийн үед хийгээгүй 8% зээлд хамрагдах боломжтой. Утас 89 29 56 56. Улаанбаатар хотын шөнө төв болох Сонгон архан дүүргийн Хилчин хотхонд 56 м квадрат бүхий 2 өрөө байрыг үнэ тохиролцвол таалагдсан үнээр нь зарна. Жич гал тогооны тавилгаг бэлэглэнэ. Мөн цонхон төв зам руу харсан дулаахан цэвэрхэн байр. Лизингээр авах боломжтой. Утас 88 13 69 69 88 14 69 69. Дэнжийн мянгад байрлалтай эзэмшлийн гэрчилгээтэй дөрвөн тал хашаатай 0.7 га газар зарна. Утас 88 тэгс 78 69. Баянзүрх дүүрэг 10 дугаар хороонд худаг буудалтайгаа ойрхон блокон хашаатай өвлийн хоёр байшинтай 11-ийг харьцах 12 хэмжээтэй гаражтай 0.7 га газар зарна. Жич өвлийн нэг байшин үйлдвэр явуулах боломжтой. Бичиг баримт нь бүрэн. Утас 88 12 40 80 99 12 40 80. Баянзүрх дүүрэгт байрлал сайн зам дагуу 1800 м квадрат газар дөрвөн объектын хамт яралтай зарна. Төвийн бохирд холбогдсон 380 вольтын тогтой ямар ч зориултаар ашиглаж болно. Бартер хийнэ. Утас 94 99 39 34 94 77 83 81. Долоон буудлын зүүн талдаа блокоор барьж тоосгоор өнгөлсөн 10-ыг харьцах 5 хэмжээтэй өвлийн байшин, 6-ыг харьцах 4 хэмжээтэй том гараж, төлөө нүүрсний амбар, 400 м квадрат эрүүл тэгш намаггүй газартай гурван тал хашааг мөнгөний хэрэг гарсан тул яралтай хямд зарна. Хашаа байшингийн гэрчилгээ нэг хүний нэр дээр гарсан. Үнэ 26 саяас яриад өгнө. Утас 88 тэг 6 64 15 88 12 14 88. Дарихийн хуучин эц буюу 2 дугаар буудал төв замаасаа 50 м зайтай бүх үйлчилгээтэйгээ маш ойрхон нүүрэн талын 300 м квадрат хашааг бүтэн балкаар барьж 3 см хөөсөн цэр тавьж рэкэлсэн 48 м квадрат том нэг өрөө, жижиг хоёр өрөөтэй гал тогоо тусдаа мансард гаргах боломжтой барьсан өвлийн дулаахан байшингийн хамт үнэ тохиролцож зарна. Утас 99 10 тэг 4 53. Дахин төлөвлөлтөнд орсон төв зам дагуу худаг буудалтайгаа ойрхон автомашины гаражтай том хашаатай байшин зарах буюу түрээслүүлнэ. Утас 98 78 тэг тэг 51. Гурил зуурч 2-3 минутад 8 төрлөөр хэрчиж гаргадаг бүрэн автомат машин бөөний үнээр аваарай. Янз бүрийн өнгө хэлбэрээр хэрчсэн гурил удаан гоймон хийх боломжтой. Мөн та 5 ширхгийг борлуулж нэгийг урамшуулалд аваарай. Лизингтэй утас 99 99 93 24. Хамгийн хямд хамгийн олон нөөц. Ноутбук худалдаа. Танд хямд баталгаатай бонустай ноутбукны хэрэгцээ гарсан уу? Хэрэв тийм бол манай дэлгүүрээр ороод гараарай. Иж бүрэн суурин компьютерууд хаана ч байхгүй хямд үнээр санал болгож байна. Утас 88 11 92 61 88 11 82 61 89 89 89 тэг тэг. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал бурхнууд, шүр хэт хутга, домбо сав суулга, шүвэр, авдар ширээ, мөнгөн аяга эдлэлүүд болон бусад эртний эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99 тэгс 24 29. Промер сургалтын төв нь барилгын зураг төсөл, интерьер экстерьер дизайнын мэргэжлийн сургалтандаа элсэлт авч байна. Дөрөвдүгээр ээлжийн элсэлтээ авч эхэлсэн тул эхний 20 хүнд нийт төлбөрийн 15% хөнгөлөлт үзүүлж байна. Хүний тоо хязгаартай тул та яараарай. Утас 94 94 50 50. Палас санхүү бизнесийн мэргэсэн төв нь санхүүгийн бүх төрлийн үйлчилгээг үзүүлж байна. Үүнд санхүү татварын тайлан гаргах 1 сарын сургалт, санхүү татварын гүнзгий шатны 5 сарын сургалт, санхүү татварын иж бүрэн тайлан гаргах, татварын бүртгэл, санхүүгийн бүртгэлийн иж бүрэн зөвлөгөө өгнө. Утас 70 тэг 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 4 тэг 7 96 33 33 33 99 тэг 4 тэг 9 63. Автомашин аван засна. Унасан мөргөлдсөн автомашин аван баталгаа гаргаж засаж үйлчилнэ. Утас 98 88 36 36. 2003 оны 2013 онд орж ирсэн 3 энгийн мотортой цэмцгэр харьер зарна. 15 сая шууд өгнө. Утас 99 79 26 87 95 72 тэг 2 тэг 2. Америкийн нэгдсэн улсаас орж ирсэн Монголд яваагүй гаалийн бичигтэй бүтэн армаар тоноглолтой 2010 оны Toyota Tundra зарна. Класс авто центр. Утас 99 11 42 52 99 54 тэг 8 20. Америкийн нэгдсэн улсаас орж ирсэн Монголд яваагүй гаалийн бичигтэй 2007 оны Toyota Tundra Limited зарна. Сайн яриад өгнө. Класс авто центр. Утас 99 11 42 52 99 46 42 52. Bridgestone Land Cruiser 200 зарна. Утас 95 20 72 тэг 5. Бүгд найрамдах Солонгос улсаас импортлсон нүүрс тээвэрлэх тусгай зориулттай цоо шинэ чиргүүлүүд зарна. Утас 70 11 тэг 8 24 70 11 тэг 8 22 99 99 тэг 1 14 97 11 42 31. 5-ыг харьцах 5, 6-ыг харьцах 6, 7-ыг харьцах 7, 8-ыг харьцах 8 хэмжээтэй мансардаа дүнзэн торох болон 4 м 6 м-ийн банз палк зарна. Утас 88 11 тэг 1 52. Хамгийн хямд даацын полистирол бетон блок зарна. Их хэмжээгээр нийлүүлнэ, хүргэлт үнэгүй. Бүх төрлийн хэмжээгээр болон таны хүссэн хэмжээ загвараар үйлдвэрлэнэ. Утас 86 86 40 40 95 86 40 40. Та машинаа унаад хадгалуулаад зээлээ аваарай. Бид танд хурдан шуурхай зээл олгоно. Утас 70 тэг тэг 76 тэг тэг 98 80 97 тэг тэг 70 тэг тэг 75 тэг тэг 98 18 60 20. Сантехникийн бүх төрлийн холболт угсрал засварыг баталгаа гаргаж чанартай хийж гүйцэтгэнэ. 24 цагийн дуудлагаар очиж үйлчилнэ. Утас 96 тэг тэг 51 82. Үнэхүү компани вакуум цонх чанарын өндөр түвшинд хурдан шуурхай хийж байна. Баталгаа 3 жил, чулуун тавцан үнэгүй. Утас 96 тэг тэг 88 80 98 19 82 19 94 56 50 тэг 9. Хийн ба цахилгаан компрессорын бүх төрлийн ажил хийнэ. Компрессор түрээслүүлнэ, шугам үлээнэ, зам талбай үлээнэ. Бетон болон хад бутлана, бүх төрлийн хана нураана усан өрмөөр өрөмдөж цоолно. Хуучин барилга байшин болгоно. Утас 99 12 65 93. Наран цонх үйлдвэр бүх төрлийн вакуум цонх хаалга, шилэн хана хаалга хийнэ. Утас 99 93 86 24 96 33 39 тэг. Та бүхэнд зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарын бодит үнийг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна. Та телевизийн зар өгөх бол Улаанбаатар хотод байрлалтай 200 гаруй сонин борлуулах цэг болон зар мэдээ цэг мн сайтын онцлог зар буланд хандана уу. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Ажил давна, ажил хайж байна. Хамтарч ажиллана зэрэг өдөр бүр шинээр нэмэгдэх ажлын байрны заруудыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс.